Энэ аян дээр бид нар одоо энэ мото арилах тухай өрөөлөг одоо хөдөлсөх гэдэг байгаа байхгүй юу танай? Аа за за за. Ой мод гэдэг бол бас бидний амьдралын бас нэг салшгүй нэгэн хэсэг. Бид бүхэн бол ой модоо хайрлах ёстой та бүхэн. Ой модоо бүгдээрээ сайхан хайрлацгаая гэж бас уриалж байна. Джон дэлгэнгүү та хэлээд үү яриад үү шүү дээ. Дэлгэнгүү? Тий. Энэ арилах болох юм явах гэдэг. Тэгээд тавчир болсон дэр юм шүү. Тэгээ харин нөгөө ингээ дэлгэрэнгүй хорч нэг тоотгүй юм байлаа шүү дээ. Тэр тэгээд шөлдөгч үү. Тэр юм чинь тийм чухал юм чинь их авчилцдаг юм байлаа шүү дээ. Тэгээд яах вэ? Тэгээд тэр багсаар тэр нөгөө тийм тэгээд нэг ховд шим жижиг салхи дуйлаа мөлий тийм юм чинь бол ингээ шөлдөлдөд байгаа байхгүй юу? Яг юм одоо энэ амьдралтай чухал юм асуудал гэж нь вирус нэг бас тоохгүй байна да. Тэр юм шийдлээ нэг айгүй хандлалтаа тэргээ дэмэргээд байгаа нь үнэн. Гэхдээ бас ингээд нөгөө модны тухай бас нөгөө ойлгох хүмүүс нь бас байгаа байна. Одоо энэ асуудал одоо л өргөдөө санаж ярьж өгөхгүй бол одоо болохгүй болчиход байгаа. Хэцүү үнээр хэцүү шүү те. Тэгээ та нэг тэгээд өөрөө бодсон юм байна. За. Ой мод бол дэлхийн уушиг хүчил төрөгчийн үйлдэл. Байгалыг агааржуулагч. Ой мод бол амьд байгалыг их. Та нар боддоо нэг хүн 18 мод тарихад амьдралынхаа туршид амьсгалсан агаараа буцааж их дэлхийдээ бэлгэлж байна гэсэн үг. Тийм болохоор бид нар ой модоо хайрлан хамгаалцгаая. Байгаль энэ тэргүүнд ой модоо хайрлая.